сайн байцгаана уу? Дижиталтын тал офис юм хэм билгээ юмж байна. Та бүхэндээ энэ үд чимэндийг хүргэе. Та бүхэнтэйгээ өнөөдөр нойр хэрхэн чухал байдаг талаар ярих чинь. За, бидний нойр сайн чанартай байснараа эрүүл аж төрөх, эрүүл байхын үндэс суурь болдог гэдгийг эрдэмтэн судлаач нотолжээ. Тэгэхээр бидний нойр хэр чанартай байгааг яаж мэдэх вэ? За, би сайн унтаж чадахгүй байна, унтсан ч гэсэн нойр ханахгүй байгаа юм шиг санагдаж байна. Өглөө босоход маш их ядарсан босч ирдэг гэсэн хүмүүс зөндөө их байдаг тийм. За, түүнээс гадна яг хажуугийнхаа хүмүүс бүр чангаар хүрхэрч сонсогдож байгаа хүмүүс ч байдаг. Эсвэл бүр хүрхрэлт огт сонсогдохгүй мөртлөө шүд хавирдаг хүмүүс байдаг. Эсвэл шүд хавирлт болон хүрхрэлт явахгүй ч гэсэн шүдээ зуугаад унтдаг тийм хүмүүс байна. Эсвэл эргэлдээд орондоо маш их олон эргэлдэж унтдаг, эсвэл цочиж сэрдэг, эсвэл хар дарж зүүдэлдэг хүүхдүүд байна. Эсвэл орондоо шээдэг. Ингээд маш олон төрлийн одоо шинж тэмдгүүд илэрдэг нь бидний нойрны чанар хэр байгааг илэрхийлдэг шинж тэмдгүүд юм байна л да. За, тэгвэл манай Монголд гэрээрээ нойрныхаа чанарыг шалгагчдаг одоо ийм аппарат зэмсэг байдаг байгаа. Энийг өнөөдөр би өөртөө хэрглэж үзье гэж бодож байгаа. За, энэ болохоор манай эмнэлгээр үйлчлүүлсэн нэгэн хүний одоо бичлэгний үр дүн байна. За, эндээс бид нар юу хардгийг гэхээрээс энэ одоо яг унтсан орондоо байсан цаг нь 7 цаг байна. За, шинжилгээний хариуг харахад бол ер нь 4-өөс доошгүй цагийг бид нар унтсан байх ёстой гэдэг. За, эндээс өөр давуу тал нь юу юм гэхээрээс ерөөсөө шүдээ хавирдаггүй үгүй юу гэдэг нь энэ дээр бичигдэл гараад ирчихдэг. Тэгээ, бруксизм гэдэг нь болохоор шүд хавирлтыг зааж байгаа хэддэг байгаа. Бруксизм. За, бруксизм burst гэдэг нь болохоор маш их хавирлтыг нэр доор хугацаанд хийж байгаа гэсэн үг. За, тэгвэл бруксизм эпизод нь цагт 15 удаа хийгдсэн байна. За, булчин чангарахад бол 14 удаа, булчин сулрах үед бол 1 удаа хийгдсэн байна. За, bruxism burst нь болохоор 77 удаа хийгдсэн. А, нийт одоо шүнийн түвшинд 7 цагийн түвшинд хийгдсэн. Burst гэдэг нь бүр буудалт, одоо тесрэлт гэсэн үг хэлж бас ойлгуулж болно. Тийм одоо хавирлт явагдсан байна. Маш их байна гэсэн үг. За, бруксизм нь энд цагт бол 2 удаа явагдсан байна. Бруксизм burst нь бол бүр 10 удаа. 10 удаа явагдахдаа 1 удаа нь болохоор 188 удаа ингэж хавирж ин гэсэн үг хэвгүй. Тэгэхээр ингэж маш олон удаа хавирснараа одоо чашлуурын булчин томрох, ирүүний өвдөх, толгоо өвдөх, мигрень өвчин үүсэхтэй хүзүү хөшөх гэсэн маш олон шалтгаануудын бас нэг болдог ба. Тэгвэл яагаад ингэж шүд хавираад байгаа юм бэ? Маш их шүд хавирах ямар шалтгаан байгаа юм бэ гэд ингээ хараад үзэхээр энэ хүн дээр болохоор апопнея индекс гэж ярьдаг байгаа. Амьсгалахгүй байх болон амьсгалыг маш бага жижигэн хэмжээгээр апопне бага зэргээр авах индекс нь бүр 64.5 буюу маш өндөр хувьтай буюу severe хүнд хэлбэрийнх байна. Тэгэхээр энэ тоо юу илэрхийлж байгаа юм хэр цагт 64.5 удаа амьсгал авахгүй байх буюу амьсгалаа авсан ч чанартай авахгүй байгаа тохиолдол илэрсэн байгаа юм. За, oxygen desaturation index гэдэг нь болохоор хүчил төрөгчийг одоо авахад ямар их одоо байгааг харуулж байгаа гэсэн. Тэгэхээр 66.6 хувиар бүрдсэн байгаа нь маш их тийм хүнд хэлбэрийн одоо хүчил төрөгчийн авч чадахгүй байгааг илэрхийлж байгаа гэсэн. За, snore index байна. Snore index нь болохоор 28.4% байна. За, хурхирлт гэсэн. Тэгэхээр хурхирлт бол тийм амар их гардгүй ч гэсэн бас илэрдэг байна. За, энд амьсгалын үзүүлэлтүүд харагдаж байна.
Тэгэхээр тухайн хүмүүс маань болохоор 1 цаг 64.5. Тэгэхээр бараг секунд болоо нэг юу минут болгоно. Минут гаруй болгоно. Бишээ минут хүрхгүй болгонд бол ингэж амьсгал бөгөлрөх, хаалдах, зогсохгүй тийм шинж тэмдэг илрээд. Хэрэв тэр хүн дээшээ хараад унтах юм бол 74.2 удаа байна. За, апне индекс гэдэг нь бүр амьсгал авахгүй зогсохыг хэлээд байгаа. Тэр цагт 28.3 удаа амьсгалаа авахгүй зогсож байна гэдэг чинь маш их хүнд хэлбэр шүү дээ. За, тэгвэл хапопне гэдэг нь юу юм гэхээр та кофений нарийнхан соруулаар амьсгалаа авч байгаа юм шиг тийм их хүчтэй эсэргүүцэлтэй тулгарч амьсгалах үеийг бол хапопне гэж хэлдэг байгаа. Цагт хапопне нь 36.3 удаа тохиолдсон байна. За, тэгэхээр энэ хүн бол ерөөсөө л тэмцэлцсээр байгаа л унтаад байгаа гэсэн үг. За, хурхрал 28.4% гэж хэлсэн. За, longest буюу хамгийн урт амьсгал авахгүй байгаа хэм юу хугацаа бол 68 секунд буюу бараг минут гаруй байна. Тэгэхээр минут гаруй энэ хүний амьсгал нь амьсгалаа авахгүй зогсоод байна гэсэн үг. За, longest hypopne буюу хамгийн урт хугацаагаар амьсгалаа бүр нарийнхан сурул шиг юмар л ингэж авч байгаа нь бол 80 секундын турш буюу минут 20 секундын туршид ерөөсөө юм болж байна гэсэн. За, ийм одоо хэцүү хүнд хэлбэрийн одоо амьсгалын замын өөрчлөлттэй шүн унтахтай нойрны чанарт маш их сүргээр нөлөөлөхөс ийм юм байж байна. За, тэгвэл хэдвүлээ. Нэг хари. За, чиний нэг авчи. Энэ хүнийхаа нэрийг харуулахгүй юм чинь батсан баг. За, энд ингээд хэрэг одоо цэежний амьсгал, хөвлийн амьсгал ямар байгаа юм? Пульс ямар байгаа юм те? Пульс нь хэр байгаа үзэж гээ. За, тэгээд амьсгал агаар юу н хэр их орж байгаа юм те? Агаар хэр их орж байгаа ингээ харуулдаг. Энд бол 29.5 секунд хапопне болсон байна. За, ингээд апне хапопне гэдэг ингээ гараад ирдэг. За, энд бол бүгдлэрл үссэн байна. Бүгдлэрл үсэд бүр амьсгал авахгүй ийм удаа явж штэ. Ийм байна. Тэгэхээр энд бол амьсгал тасалдсан гэсэн үг. За, хэдүүлөр. За, энд ингээ харагдчихэв. За, орон дотор хэр их эргэлддэг юм бэ? Зүүн тишээгээ 53% нь эргэлддэг юм байна. Хевцэн байна. Баруун тишээг 15% та. Аа, тэгээд дээшээгээ харж хевтэх нь 31 удаа. Ийм байна. Бараг хөдөлгөөнгүй хевцэн нь бол 2% байгаад. Маш их хөдөлгөлд эргэлдэж унтдаг байна. Тэр нь яаж юм бэ? Хэр хүн амьсгалаа авахын тулд анхс тарих биднийг сэргийгээд эргэлдүүлээд байгаа гэсэн. За, хапопне бол 268 удаа нэ. За, төвийн гаралтай буюу тарих мэдрэлээс одоо тэр нөгөө амьсгал аваад тэрийгээ цаашаа дамжуулах төвийн мэдрэлийн систем талаас 33 удаа алдагдталтай байна. За, бүгдлэрлийн улмаас үүсэж байгаа нь 143 удаа. Ийм их явагдаж байна. За, десатуришн үл ийм их байна. Пульс дунджаруул 60-тай. За, иймэрхүү нилэн хүнд хэлбэрийн байдлууд үсэж байна. За, хүчил төрөгч дутмагшлаа, зүрхний цохилт ихслээ. Энэ хоёр бүр өөдөөдөөсөө ингэж маш их хүчтэйгээр явдаг байгаа. За, энэ хүнд ийм хүнд хэлбэрийн одоо амьсгалын мөхшил амьсгал зогсолт нэ хапопне үүсчихсэн байна. За, тэгвэл өнөөдөр би өөрөө энэ зэмсгээр энэ оншлуураар өөрийгөө химжиж үзэхээр турших гэж байна. Та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийн видеогийн маань сонирхож үзээрэй. Баярлалаа.